Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын их сургуулийн Тогтвортой хөгжлийн хүрээлэнгийн захирал доктор Тогтокхийн Chuluun оролцож байна. Togtokхийн Chuluun Монгол Улсын их сургуулийн Тогтвортой хөгжлийн хүрээлэнгийн захирал. Тэрээр Америкийн нэгдсэн улсын Колорадо их сургуулийн эрдэм шинжилгээний ахлах зочин ажилтан, Япон улсын Чулуун их сургуулийн зочин профессор юм. Chuluun байгаль орчин Ногоон хөгжлийн яамны Ногоон хөгжил бодлого төлөвлөлтийн газрын даргын албан үүргийг ашиглахдаа Ногоон хөгжлийн бодлогыг удирдан боловсруулсан юм. 2014 оны 6 сарын 13-ны өдөр Монгол Улсын их хурал тус бодлогыг баталсан байдаг. Хүн байгалийн буюу нийгэм экологийн тогтолцооны дасан зохицох, сэргэн хөгжих болон тогтвортой хөгжлийн асуудлыг орон нутаг, улс орон болон бүс нутгийн түвшинд судалж байна. За сайн байна уу та? Сайн байна уу? За та олон жил энэ байгаль нийгмийн зохицоолын тухай өөрөө олон жил багшилсан, олон сонин төслүүдээр ажилласан. Тэрнээс одоо яг улсын хамгийн сүүлд Монгол Улсын их хурал Ногоон хөгжлийн бодлого гэж батлахад та энийг санаачилсан, оролцсон 14 онд баталсан. Одоо 3 жилийн өмнө энээс хоёроо яриагаа эхлэе. Энэ Монгол Улсын Ногоон хөгжлийн бодлого гэж юу хэлээд байна? Тэр ямар хуу төвшөнд явж байна вэ? За Рио нэмэр гэсэн уулзалтанд нөгөө деженерат болсон хуралд оролцоод тэгээд тогтвортой хөгжлийн зорилгуудыг дэлхийд даяар гаргах гэж байгааг бол мэдсэн. Тэгээд бол ерөнхийдөө бол Монгол улс өөрөө ийм тогтвортой хөгжлийн зорилгууд яг Монгол улсын хувьд өрмөц ийм зорилгууд нь ямар байх ёстой юм бэ гэдгийг боловсруулах гэсэн санаагаар энэ бол тогтвортой хөгжлийн бодлогыг бол боловсруулж гаргасан байгаа. За энийг бол оюун гэж байгаль орчин Ногоон хөгжлийн сайд намайг Ногоон хөгжлийн бодлогын газрын дараагаар авч ажилласан учраас тэгээ хамтраад ажиллах юм их боломжтой ажилласан учраас энэ бол үр дүнтэй бодлого болсон байгаа. Гол санаа нь бол хэрхэн бид нар заавал нөгөө хөгжиж гэж бодож байгаа хөгжөхдөө хөгжсөн орнууд үргэлж ингээд голцуул нэг байгаль орчноо эхэлж доройтуулчаад тэгээд дараа нь ингээд засах гэж оролдоод засаад жишээлбэл одоо солонгосыг мэднэ ойгоо сөрүүлчээд сэргээгээд хятад бол байгаль орчин сэргээх гэж маш их хөрөнгө зарж байна. Энийг товчлоод ингээд хөгжихдийн боломжийг л гаргах юмсан гэсэн их гол санаа байсан. Яг бол тэгээд энэ тодорхой зорилтуудыг бол бололцооныхаа хэрээр бус яамтайгаа салбарын яамтайгаа хамтарч ажиллаад боломжийн сайхан тодорхой тоотой зорилтуудыг гаргаж ирсэн ийм Монгол улсын өөрийн өрөөс тогтвортой хөгжлийн бодлого байгаа гэж хэлж болохоор. За тэгэхээр нөгөө талаасаа бас одоо энэ алт олборлож байна. Уул уурхай бол бидний гол үндсэн салбар. Монгол улс хоол олж идэж байгаа ганц салбар нь. Гэхдээ энээсээ болоод байгальтай харам их амар хандж байгаа тийм тал зөндөө байгаа. Тийм төслүүд ч байгаа. За амрын тал. За зарим нь бол сайн сэргээд нөхөн сэргээсэн компаниуд байна. Сэргээгээгүй хайцсан одоо компаниуд байна. Тэгээ энэ бүхнээс нэг талаас. Нөгөө талаас энэ говь цөлжилт нэмэгдэж байна гэж ярьж байна. Энэ бүхэн чинь эхлээд бид нар байгалаа устгахчаад дараа нь буцаж босох ажил руу орж байгаа юм биш үү? Орж чадж гин үгүй юу гэсэн сэтгэл төрөөд энэ та энийг яаж харж байна? Энэ бол яг нөгөө бидний үргэлж яг санаа зовж байгаа асуудал ийм харин асуудлууд тулгарч байгаа учраас хэтэрхий бид нар сүүрэл рүүгээ их гүнзгий орчих юм бол тэгээд тэр сүүрлээсээ бол бараг гарч чадахгүй байх хэтэрхий гүнзгий орчих юм бол гарч чадахгүй ч нөгөө Африк орнууд чигч болох хуулиар байгаа учраас энэс нь ингээд хит гүнзгий орохгүйгээр гарах тийм хуулирыг л харин гаргаж ирэх шаардлагатай байна гэсэн санааг гаргаж хэлээд байгаа. Тийм хувилбар гарсан уу? Ер нь бол Ногоон хөгжлийн бодлогын бас энэ давлгаа бол нэлээх харьцангуй эерэг талаас нь харуул их давлгаа явж байгаа гэдгийг бол хэлж байна. Энэ гол бодлогын одоо гол цөм нь юу юм? Яаж бид ногоо хөгжүүлэх? За гол бодлогын цөмүүд нь бол ямар ч лээс нөгөө юу талаас харах хэрэгтэй байна. Бидний юмыг бол нөгөө эрэмлэхтэй
одоо яг өөрөө уул уурхагс эхэлчлээ л тий. Гэтэл бол юмыг бол эрэмлэхдээ бол гол цөм нь бол эхлээд хүн, дараа нь байгаль, тэгээд байгалийн сэргийгдэх нөөц, тэгээд дараа нь үйл сэргийгдэх нөөц хэмчлэн ийм эренбэ бас их зөв харж хөгжлийн бодлогоо тодорхойлох шаардлагатай байна гэсэн бодлого байгаа. Өөрөөр хэлбэл гол санаа нь бол оюуныхаа нөөцийг бол цөөхөн хүн амтай учраас оюуны нөөцийг бол маш их оюуны нөөцийг тулгуурлах хэрэгтэй гэсэн санааг дэвшүүлсэн. Жишээлбэл дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 2%-ийг энэ шинжлэх ухааны технологийн номоос зарцуулъя. Тэгээд дээрэс нь байгалийнхаа энэ сэргээгдэх нөөцүүд экосистемийн үйлчлэгээ гэдэг чинь бидний суур бүх үйлчлэгээд бүх юмд хамгийн суур хөгжил тогтвортой хөгжлийн суур байгаа. Энийг хамгаалж хөгжих асуудлыг бол нэлээх дараа нь бол өндөрт тавьж байгаа юм. Тэгээд тэгэхээр асуудал нь ингээд та зөв ярьж л хүний тэгээд сэргээгдэх эрчим хүчийг бол тодорхой жишээлбэл 20% төгрөгийг 20 онд 30 онд 30% төгрөгийг гэсэн санаануудыг дэвшүүлж байгаа. За наадах чинь асуух гэдэг зүйл л дээ. Энэ дэлхий дээр их олон орон сэргээгдэх эрчим хүчний энэ тань Парисын нөгөө тогтвортой хөгжлийн зорилгыг та ярьж штэ. Тэрний суурийг гаргахдаа 20 онд 20% хүргэе. Дараа нь 30% хүргэе гэж ярьж штэ. Тэгэхээр энэ бол одоо манайх шиг орно. Энергийнх нэг хүнд ногдож байгаа хэмжээ харьцангуй бага. За цагаалгаангүй сум нүүдлийн айлууд байгаа. Энэ тохиолдолд 20 онд 20% хүргэе, 30 онд 30% хүргэе гэдэг чинь энэ дэндүү том зорилго тавьсан юм шүү. Хүн болгон ингэж авцсан юм уу эсвэл ганц Монгол юм зорилго авцсан юм уу хааш? Гэхдээ энэ бол ерөнхийдөө бол эрчим хүчний яамтайгаа хамтарсан манай ер нь эрчим хүчний бодлого дээр угаасаа ингээд бас ороо явж идэг ийм зорилгоодыг энэ дундаа оруулаад явуулсан гэсэн. Энэ бодлогыг бол ерөөсөө маш их хэтэрхий том зорилго гэж ерөөсөө огт үзэхгүй байна. Энэ бол хөгжлийн хандлага болчиход байна. Өөрөө боддоо ер нь бол аливаа хөгжил ерөөсөө энерги урсгал дээр л суурилсан байгаа шүү дээ. Эрчим хүчний. Тэгэхээр чинь зэрэг бид нар эрчим хүчнийхээ урсгалын бодлогыг л эрчим хүчний асуудлыг л бас дээгүүр тавьж хийх хэрэгтэй. Гэхдээ юун дээр суурилсан ч гэсэн эрчим хүчний бодлого чинь өртөгтэй. Чадах өртөг байгаа, чадахгүй өртөг байгаа. Монголчууд таны ярьж байгаа хүн л одоо болж игэл бид нар сайхан машин унаал бүгдээрээ тий хамгийн efficient машин унаал явмаар байна шүү дээ. Гэтэл энэ хүмүүс чинь тэгж чадахгүй шүү дээ. Яг тэр шиг Монгол улс чинь өөрөө өнөөдөр эрчим хүч нь хүрэхгүй. Тэгээ бүр гадаадаас аваад тэрийгээж зардлаа дийлэхгүй. Тэгэхээр нусан цахилгаан станц барийг гэхээр Оросууд бариулахгүй. Тэгээд ийм нөхцөлд тэгээд сэргээгдэх эрчим хүчнийхаа бидний үйлдвэрлэл ямар байгаа вэ? Үн өртөх нь одоо технологи нь сайжирсан ч гэсэн ямар төвшөнд байгаа вэ? Ингээд үзэхэд одоо дэндүү өөрсдөөсөө дэндүү цамаан том зорилго тавьдсан. Тэгээд тэрэндээ хүрэхгээ бид нар хүрч чадахгүй юм хоосон зорилго тавьчихад байгаа юм биш үү гэж хүмүүс яриад байна л та болгоомжлоод. Яагаад гэвэл бүх хөгжсөн орнууд бүгдээрээ нүүрсэн дээр гарч ирсэн. Дэд бүтцээ тэгж байгуулсан. Англи, Америк ер нь нүүрс шиг хамгийн чулуун нүүрс шиг хамгийн хямдхан эрчим хүчийн нөөц өнөөдөр байхгүй байна. Тэгээ манайх тэрүүгээр хамгийн баян орон. Тэгээ одоо бид трийгээ гаргахгүй гэж хязгаарлаа суух. Энэ талаас нь бодвол ингээ хүмүүс юм ярьдаг л байхад да. Тэгэхээр та яаж харьцаж байна? Би бол ингэж харж байгаа. Ер нь бол микро, макро гэдээ бас хоёр төвшөнд яриад явах хэрэгтэй гэж бодож байгаа. Жишээлбэл нүүдлийн мал аж ахуйтай оронд бол жишээлбэл бидний нөгөө 100 мянган лааны гэрэл гэсэн төсөл бол хамгийн сайхан маш их үр дүнтэй хэрэгцээтэй төсөл байсан гэж би шил бодож байгаа. Тэр бол хүндээ зориулсан гэсэн утгаараа бол маш их үр дүнтэй нарны эрчим хүчийг ашиглаа тий. Тэгээд тэрүүн шиг бас одоо бид нар бол ийм сэргээгдэх эрчим хүчээр ажилладаг хөрөх системийг бол Японы Hitachi компаниар зохион бүтээлгээд ингээд Монголд туршиж үзэх юм туршилтын судалгааг бол юм дээр тий ингээд юм дээр энэ ямар учиртай ингэ? Энэ бол ингэж байгаа.
энэ нарны юу эрчим хүчээр ихэнх эрчим хүчээ аавна. Энийг улам сайжруулах зорилготой одоохондоо туршилтын. Тэгээд яг одоохондоос грижтэй холбосон байгаа. Тэгээд махыг маш их нөгөө их чанартай хадгална. Айлхоор хурдан хөлдөөгөөд хас хорд ингээд бүтэн үйлжин хадгалж байгаа. Тэгэхээр энэ нарны энэ панел гэж ярьдаг. Энийгээрээ бид тог гаргаад тэр нь мах хөргөж байгаа юм байна тийм. Энэ дотор байгаа юм байна тийм хөргөгч. Тэгж. Энэ туршлага аль зэрэг хийгдээ ямар явагдаж байна? Энэ бол туршилтын төвшөнд бол Хятадчи юу Монголд зохион бүтээл манай МУИС-ийн судалгааны цэг дээр туршилж байгаа. Тэгээ энэ судалгааны үр дүн бол бид нэг жишээлбэл 80 хоньны мах юу намар нь хадгалаад тэгээд хавар нь ингээд юу амтуулаа үзэхэд бол маш их дээд зэргийн сайхан чанартай байна гэсэн. Тэгээ энийг бол ингээд удаач хуян маамтай ингээд яриад үзэхэд бол одоо энэ шиг их хэрэгтэй юм байхгүй байна. Энийг л бол их нэвтрүүлэх шаардлагатай байна. Ганцхан Монголд үйлдвэрлээд үн нутгийн нарийн хямдруулаад нэвтрүүлэх шаардлагатай байна гэсэн. Тухайлбал микро төвшөнд одоо миний ярих гэсэн санаа бол ингээд ийм зүйлийг бол маш ихээр ингээд үйлдвэрлэлээ хэрэгжүүлэх юм бодлоготой байгаа. Энэтэй холбоо хэлэхэд бол нөгөө нэг joint credit mechanism гэдэг Японы засгийн газар joint credit mechanism гэдэг нь бол юу хамтын зээлийн механизм гэх юм уу. Хамгийн гол нь хүлэмжийн ялгаруулахыг бууруулах юм бол бууруулснаас бол үр ашигын хоёр тал хүртээд Япон өөрийнхөө хөлөмжийг бууруулсан шиг тооцох байхгүй. Тийм учраас энэ бол одоо гайхамшигтай юм. Жишээл стратегийн түнш оронд маань ийм хамтрахад ийм их боломж байна. За ингээд энэ бол микро төвшөнд иймэрхүү ажлуудыг ч гэсэн энийг бол маш их хөргөн хүрээнд дараа нь үйлдвэрлэлийг нэвтрүүлэхэд бол их ховсголж болох том нөлөөтэй гэсэн тийм санаа байна. Хоёр дахь нь бол өөрөө ч асуугаад байгаа асуултандаас хариулчих гэж бодож байна л да. Нүүрс бол төрөчийн миний хэлснээр яг эрчим хүчний нөөц гэсэн утгаараа бол нүүрсийг заавал эрчим хүч гаргаж өдөр ашиглах ёстой гэдэгтэр бас санал нэг байна. Гэхдээ айлхоор дээд зэргийн дэвшилтэй технологи жишээлбэл магадгүй carbon capture and storage гэсэн технологиг бол бас Япон энэ нүүрс төрөгчөө ингээд барьж байгаа хадгалчих тийм ээ. Тиймэрхүү технологи бас хөгжүүлээд явж шít Японоос. Жишээл иймэрхүү маш их юм дэвшилтэй технологийн хамтарч боловсруулаад хамтарч хэрэгжүүлээд саяны түрүүч хэлдэг яг joint credit mechanism гэсэн маягаараа ингэ хэрэгжүүлээд үнэтэй болно доо. Тэрнийх нь яг үнийг хэлж чадахгүй байна. Ямар ч байсан би ямар давуу тал байгааг хэлээд байна. Юу хэлж байгаа юм бэ? Тэрний үхээр хамгийн тэргүүний их дэвшилтэй технологиг оруулж ирэх. Тэгээд ийм механизм бас байж идэг. Тэр Парисын гэрээнд монголчууд гарын үсэг зурсны дараа 5 толгойн цахилгаан станц барихаар оролцож исэн компаниуд танах юм зурцсан одоо танах нүүрсийг ашиглаж болохгүй болчлоо гэж болсон гэж яриад байгаа юм да. Үгүй. Түншүүд нь. Тийм юм байхасгүй. Харин эсрэгээр харин 5 толгой дээр бид нар зөв нөгөө өөрөө ч нөгөө өөр маягаар ярьж байгаа шүү нөгөө хэр их үр ашигтай хэр их яах вэ барих уу гэсэн асуудлууд яригдж байгаа хэл та. Манайх бол жишээлбэл миний бодож байгаа бол 5 толгой дээр цахилгаан станц бариад оюутлогоо хангаж явах юм хизээний л хийчих хэрэгтэй байсан. Энэ бол манай нэг том өөрөө чинь яг санал шүүмлэгдэлтэй бол нэг санал нэгж байгаа зүйл бол тэр байна. Би бол тэгж бас бодож байгаа. Тэгэхдээ өөр нэг санал хэлээд байна л да. Айлхоор хамгийн дээд зэргийн сайн технологи л хөлөмжийн бага ялгаруулах тийм технологи. Тэр сайн ярьж байгаа технологийн шаардлага тодорхой төвшөнд карбоны ялгаруулалт ямар байх гэдэг шаардлагыг тавьсан юм энэ ногоон хөгжлийн бодлогод орсон уу? Юу утгаараа орсон. Нөгөө хөлөмжийг бууруулах тэгээ сэргийг гэсэн утгаараа бол орсон баг. Шинжлэх ухаанд жишээ нь одоо дөрвөн захирал станц байна тийм ээ. Дөрвөн хамгийн сүүлийнхэд гэсэн хацарлаад гэсэн сэргээж байна л гэсэн. Тэгээ орцуудаас дахиад технологи авах гэж байгааг сая болоод Тогтокх нэг орсон ярьж илээ. Бэксенберг гэдэг. Тэгэхээр
ямар технологи авсан гэсэн энэ технологийн шаардлага нь өөрснөө задрал нь тийм хэмжээнд байна гэсэн ийм параметр тавьж, стандарт тавьж шаардсан юм байдаг юм. За юуг бол тэр асуултанд бол нөгөө миний салбараас бас арай жоох өөр салбар учраас би яг шууд хариулж яг бас чадахгүй мэн. Өөрийнхөө бас жоох мэддэг зүйлээс арай ярил үр дүнтэй мөксөн бодлоос мэдэхгүй зүйл гэж. Тэгээ хоёлаа дараа нь өшөөнийг бас та ийм мундаг энэ шинжлэх ухааны хүмүүс энэ сэтгүүл хийхийг мөрөөддөг ийм сэтгүүл таны Монгол эрдэмтний Nature гэдэг сэтгүүлд ч одоо хэдэн онд гарсан тэгэхэд 11 онд. 11 онд энэ таны Time to Stop Celebrating the Polluters гэж штэ тийм ээ. Энийг монголоор юу гэж гинэ? Бохирдуулагч нарыг өөгшүүлэн магтах зогсоолцоо болсон гэж. Тэгээ та энэ дээр энэ хүний хөгжлийн индексийг тогтвортой хөгжлийн индекстэй уялдуулах тухай санал тавиад тэгээ энэ ингээд дэмжигдээд ингээд явж байгаа юм байна. Энэ тухайга хэлж өгөөч ямар хэмжээнд явж байна? Гол санаа нь юу юм? Яагаад ийм асуудал гарсан? За гол санаа нь хүний хөгжлийн индексийг бол одоо ингээд 20 гаруй жил НҮБ-ын төвшөнд бол ингээд улс орнуудыг хүний хөгжлийн индексээр англи жагсаагаад явж байна л да. Тэгээд тэр бол их энгийн мөртлөө их бас их сайн индекс нэг талаас. Яг хөгөр зэрэг эдийн засгийн өсөлт нь хүний нөгөө боловсролт болон эрүүл мэндэд хэрэг нөлөөтэй байна гэдгийг хэмжиж байгаа индекс л дээ. Гэтэл өөрөө сая анзаарлаа зөвхөн нөгөө эдийн засаг болон нийгмийн үзүүлэлт байж байгаа. Хэрвээ тогтвортой болгоёг бол энэ индексийг тогтвортой хөгжилтэй холбоёг бол нийгэм эдийн засаг байгаль орчин гэсэн гурван зүйл гуруулаа заавал байх хэрэгтэй. За ингээд байгаль орчны нэг үзүүлэлтийг ер нь нэмж тооцъё гэсэн саналыг би дэвшүүлсэн. Тэгээд тэр нь болохоор зөв нэг хүн ногдох хүлэмжийн ялгуулалт нь хичнээн бага багтсан энэ тэр улсын хүний тогтвортой хөгжлийн индекс нэг сайн байхаар. Гэтэл ямар шүү ийм ганцхан индекс оруулаад тооцохоор зэрэг жишээлбэл Америк, Канада, Австрали хэмжил орнууд бол дээгүүр ихний 6 мургаад орж яснаа хоошоо яваад гисэн байхгүй. Маш их хоошоо явсан. Тэгээ тэр утгаараа бол энэ хүлэмжийгээр манай дэлхийн агаар мандлыг бохирдуулж дэлхийн дулаарлыг авчрахад их хувь нэмэр оруулж байгаа улсуудыг хүний хөгжил өндөр байна гэж магтан өөгшүүлэхэ болий гэсэн юм хурц маягаар бас гарч байгаа. Санаа мундаг өгсөн байгаа. Хоёлаа үзэгчтэй тохируулаад яг хүлэмжийн хийдэг ахаад нэг яг тайлбарлаад өгөөч. Хаанаас гардгийг яагаад энэ дэшээ богинорчдаг гэдгийг. За одоо газрын гүнд байгаа нүүрс газрын тос байгалийн хэзргийг шатаахар зэрэг нөгөө нэг С чинь шатна гэдэг чинь хөжлөрөгчтэй нэгдэн гэсэн. Тэгээд CO2 гэдэг ингээ хүлэмжийн ялгарч байгаа. Өөр хүлэмжийн хийнүүд байгаа. Харагдаж байгаа нь бол утаа. Тэр нь бол яг CO болохоор илүү харагдах баг. Тэгээд CO юм уу CO2 хэлбэрээр гарна. За би бол яг энэ удаа CO2-ыг л ярьчих. Тэгээд энэ өөр метан энэ хүлэмжийн хийнүүд бий. За энэ хүлэмжийн болохоор зөв агаар мандалд ингээд нэлээх хэмжээгээр байхаараа зэрэг нөгөө хүлэмж шиг нөгөө дэлхийг дулааруулах тийм үр дагавар үзүүлээд байгаа. За ингээд үүний нөгөө юуны хүлэмжийг бол нөгөө хүн төрөлхтөн маш ихээр шатаадаг болсон болоод газрын гүнд байсан нүүрс төрөгчийг агаар мандалд CO2 гэсэн байдлаар ингээд гаргачлаа. Тэгээ тэр нь ингээд хүлэмжнээр арай халуун байдаг шүү дээ. Тэр үн шиг ингээд дулааруулаад дэлхийг ингээд дулааруулаад байгаагийн үр дагавраас болоод юуны өндөр уулын мөнх цас хайлах тэгээд Антарктик твийн цас хайлах гэх мэтлэн асуудал үр дагаврууд гарах гэдэг. Энэ үр дагаврууд нь болохоор зөв нөгөө далайн төвшин дээшлүүлэх. Тэгээд дээрэс нь манайд болшилбол хуурайшуулах. Илүү дулаан болчихоор чинь илүү ус уурш шүү дээ. Тэгэхээр усын нөөцийг бууруулах. Тэгэхээр
бид нар газрынхаа доор байсан тэр нөгөө нүүрс хүчний хийтэй энэ гол карбонууд аваад тэгээ эдгээр чинь ингээд өөрөө ингээд сайн таны хэлснээр ийм буцаад ингээд бүрхээд ингээд агаар тогтчиход шүү тийм. Тэрнээсээ болоо хүлэмжинд байгаа юм шиг байдал хүн төрөлхтөн орж ийна гэж. Тэгэхээр энийг тэр Элгор тэ Америкийн дэд ерөнхийлөгч анх гаргаж ирээд олон эрдэмтдтэй энэ саналаар олон жилийн өмнө ярьж ирсэн шүү дээ. Яг тэрнтэй хавсраадгүй дэлхий чинь өөрөө бас түүхэндээ бол ийм зөндөө болж исэн юм байна шүү дээ гэдэг нэг эсрэг урсгал энэ төр зүрийн юм байгаа юм. Энэ тэгээд арилдгийм гэж яриад нэг тийм яваадсэн тэр ямар учиртай юм бэ? Тэр шинжлэх ухааны үндэслэл байна уу юу? Тэр шинжлэх ухааны үндэслэл ингэсэн байгаа. Юу агаар мандалдах нүүрс төрөгчийн давхар эслийн хэмжээ тухайлбал сүүлийн 800 мянган орчим жилийн туршид сая шахамжил гэсэн үг шүү дээ. 280-аас 380 хооронд нэгжийн яг байлах байлээ. Ер нь бол parts per million by volume гэсэн нэг нэгж вилтэй яг. Тоог нь хэлчихье. 180-аас ингээ 280 хооронд хэлбэрлэж байсан байна. Сонирхолтой нь яг 100 мянган орчим жилийн үетэй байсан их сонирхолтой. Тэгээд 280-аас дээшээ гарахгүйсэн байхгүй. Одоо 400 болцсон. Тэгээд энэ бол юу нь бол өөрөөр хэлбэл 800 мянган орчим жилд байгаагүй тийм нөхцөлд одоо амьдарч байгаа гэдэг нь баталгаатай ингээд шинжлэх ухаанаар батлагдсан. За тэгэхээр тийм учраас тэр Парисын одоо та бүхэн сая ярьсан асуудлаар орон болгон хувь нэмрээ оруулъя гэдээ ярьсан. Яг. Тэгээ энийг хэмжихт нь та ингэж оролцсон байгаа юм. За өөр нэг танаас асууя гэсэн зүйл бол тэр тогтвортой хөгжлийн зорилго гэдэг одоо энэ тогтвортой хөгжлийн зорилго аль зэрэг бодиттой юм бэ? Энийг шинжлэх ухааны өмнөөс шинжлэх ухааны нэг аргачлалаар нэг хараад өгөөч гэдэг ийм ажил хийгдээд Аз намхан далайн энэ шинжлэх ухааны холбооныхон та тэнд хороонд нь тэргүүлэх хороонд нь ажилладаг юм байлээ. Тэгэхээр энэ хүмүүс нийлээд Монголын эрдэмтэн ороод энэ одоо Парисын тэр одоо тогтвортой хөгжлийн зорилго бол яг ийм бодиттой юм аа. Шинжлэх ухааны үүднээс ийм байна гэж таажсан байна лээ. Тэр их бахархууштай ажил хийгдсэн байлаа Монгол эрдэмтний хувьд. Тэгэхээр та энэ тухайгаа ярьж өгөөч. Юугээрээ тэр энэ Парисын тэр зорилго шинжлэх ухааны үүднээс үнэхээр зөв гэж батлагдаад байгаа. За битээр бол нөгөө Парисч нөгөө уур амьсгалын өөрчлөлтийн асуудал та. Тэр бол хоёулаа сайхан нэлээд ярьчлаа. Одоо энэ нь бол НҮБ-ийн нөгөө тогтвортой хөгжлийн зорилгуудыг 2015 онд батлаад 2030 онд хүртэл дэлхийн бүх улс орнууд ийм тогтвортой хөгжлийн зорилгуудыг урдаа зорилго болгоод ингээ хэрэгжүүлъя гэсэн. Урд нь бол мянганы хөгжлийн зорилгууд гэдэг нэг тавигддаг байсан шүү дээ. Тэр нь бол голцоо буур оронд зориулсан байсан бол энэ бол бүх улс оронд зориулсан байгаа. Энэ дотор өөрөөр хэлээд уур амьсгалын өөрчлөлт орж байгаа л да. Тэгэхээр энэ арай өргөн хүрээтэй. Тэгээ 17 зорилготой тэгээд ийм зүйл гаргасан байгаа. Энийг бол 2030 он гэхэд 30 он хүртэл энэ зорилгуудыг миний мэдж байгаа энэ дотор нөгөө ядуурлыг алга болгоно гэж. Яг. Тэ ер нь энэ тэгэхээр бүх хорвоог хамарсан болохоор өнөөдөр чинь хүн төрлөختөнд 7 тэрбум гэхэд 3-ны 1 нь тарганаасаа болж өгөх бай. 3-ны 1 нь нэг хэвийн дүү. Нөгөө 3-ны 1 нь хоолгүйгээсээ болж өгөх байдэн шүү дээ тийм ээ. Тэгээ энэтэй холбоотой ядуурлыг арилгах. Тэр л одоо нэлээд хүмүүсийн тархинд хүрсэн зорилго байгаа. За бусад зорилго нь юу юм? Тэр тухай ярьж өгөө. За энд санал 100% санал. Тэгээ энийг бол яг 40 янз бүрийн хүрээнд хэлэлцсэн. Энэ бол дэлхийн шинжлэх ухааны хоёр байгууллага, байгалийн ухааны бол нийгмийн ухааны байгууллагууд 40 гаруй эрдэмтнийг оролцуулаад тэгээ энийг үнэлгээ хийсэн л дээ. За энэ дээр бол би өөрийнхөө нэг санал болгосон зүйлийг шууд хэлчихэхэд дээр юм шиг яг өөрөө чи асуултанд хариулдаг. Тэр нь болохоор зэрэг ингэсэн. Ерөөсөө саяын тэр тогтвортой хөгжлийн индексийг гаргая. Хүний хөгжлийн индексийг хялбархан. Дээрээс нь юуг нэмье гэсэн. Нөгөө нэг жиний коэффициентийг нэмээд. Өөрөөр хэлбэл саяын өөрөө чи хэлдэг баян ядуугийн ялгаа тий. Энийг бага багтсан. Энэ бол арай системийн хандлагатай юм тийм ээ.
баян ядуугийн ялгаа зөвхөн өөрөө ядуурлын арилгана гэж ах биш. Тэгэхээр системийн хандлагатай чинь арай их механизмууд гаргаж ирэх юм. Яаж ингэж тэгш нийгэм байгуулах уу гэх тийм ээ. Тэгээ тэрийг нэмээд ингээд тооцсон индексийг би ингээд тооцчихъя гэдэг өөрөө санал болгоод энэ дээр санал болгосон. Тэгээд ингээд энэ дээр бодоод ингээд үзэхэр зэрэг өөрөөр хэлбэл юун дээр эдийн засаг нь бол инклюзив баг. Хүрэлцээтэй баг тийм. Хүрээлэнтэй хүн болгон оролцсон байх шээ. Дээрээс нь яг хүний хөгжлийн индексүүд нь орох. Тэгээ байгаль орчин дээр өөрийнхөө нөгөө хөлөмжийн айлхаар багагдсан сайн байхаар өөрөөр хэлбэл Парисын гэрийг хамтруулсан гэсэн үг шүү. Тийм байхаар ингээд тооцоод улс орнуудыг ингээд үзэхэр зэрэг Скандинавын орнууд ингээд тэргүүлж явах юм. Тэгээ манайх бол дундаас доош орцсон байх юм. Тэгээд ингээд ерөнхийдөө бол Монгол улс бол аль улсуудыг ингээд энэ тогтвортой хөгжлийн чиг баримжаагаар ингээд чиг баримжаагаа болгож явах нь зүйтэй юм бэ гэдгийг бол энэ бол их сайхан тод харуулж байгаа юм байна. Өнгөөр ялгаад. Тий. Япон бас нэлээд өндөр байгаа. Тий. Өндөр Шинэ Зеланд байна тийм ээ. Тий, Шинэ Зеланд байгаа. Тийм учраас Скандинавын орнууд Япон, Шинэ Зеланд дэлхийн хэмжээнд хүрчээ гэж. За энэ утгаараа энэ тэр НҮБ-ийн тавьж байгаа том зорилт бол тэрийг хэмжих механизмын, харьцуулах механизмын эрдэмтэд гаргаж оролцдог юм байна шүү дээ. За тааж ийм чухал 3 хуулийн сэдвээр ярьчлаа. Өөр одоо эцэст нь баг цаг байгаа учраас таны тухай өөрийгөө тэр бид та Колорадогийн их сургуульд ажиллаж байхыг таньж олон жил ажилласан да тийм. Тэгээ одоо хаана ямар сургуулиуд ажилладаг гинэ та. За ер нь бол байнга ажиллаж байгаа нь бол өөрөө танилцуулсан МУИС-тай ажиллаж байгаа. МУИС-ийн Тогтвортой хөгжлийн хүрээлэнгийн захирал хийж байгаа. Тэрнээс гадна Колорадо их сургуультай үргэлж бас холбоотой хэвээрээ тэнд хийх senior visiting scholar гэдэг намайг хадгалаа явж байгаа нь эрдэмтний ахлах ажилтан юм уу тийм ээ зочин ахлах ажилтан гэдэг. Тэрнээс гадна бол бас юуны чуй их сургуультай хамтарч энэ бэлчээрэн боловч ногоон хөгжлийн загвараа хэрэгжүүлж байгаа. Тэгээд тэр чуй их сургуулийн бас институт профессор гэдэг бас явж байгаа. Тэгэхээр таны хийж байгаа юм дотроос ялангуяа сүүлийн үед тэр Хитачитэй хамтарч нарны энергийг зүгээр цахилгаан гаргахаас гадна хөрвөгч рүү тэр илүү өгөөчтэйгээр тий нэвтрүүлж ашиглах тэр боломжийн тэр төсөлд чинь чухал сонсогдож байна. Ялангуяа манай нүүдэлчин хүмүүст бас хэрэг болохоор тий нэг баг нийлээд өөрсдийнхөө нэгдсэн маханы газар хадгалаад иж болох нь биш нарны энерги юуны төвлөрсөн энерги холбогдохгүйгээр. Тий за энэ төслийн тухай хойлоо бас дараа нь дэлгэрэнгүй өшөө ярих шаардлага гарах байх гэж бодож байна. Одоо ингээд танд манай нэвтрүүлэгт ирээд энэ өөрийнхөө энэ олон жилийн хийж ярьсан ажлыг ийм сайхан тайлбарлаж ярьсан талархаж байна. Тэгээ танай хамт олонны эрдэмтний шинжилгээний ажилд улам их амжилт хүсэж байна. За баярлалаа. Айх бай. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын их сургуулийн Тогтвортой хөгжлийн Хүрээлэнгийн захирал доктор Chuluun оролцлоо. Их баярлалаа.